За, хөтөлбөр ёсоор ур чадварын оролдоонд оролцох хүмүүсүүд бол бүртгүүлсэн байгаа. За, тэгээд туршилт тестийг бол өчигдөр тавьсан байгаа. За, өнөөдөр одоо ур чадварын оролдоон дээр тэр бодлогоо бас тавьчихъя. За, одоо тэгэхийн тулд яаж үүсгэх вэ гэхээр би анги үүсгээд холбоосыг энэ чатаар явуулъя. За, тэгээд тэрэн дээр ороод байгуулах бодлого байгаа хоёр байгуулах бодлогоо гүйцэтгэнэ. Бүртгүүлээгүй одоо оролцох хүн орж болох юм уу одоо энэ байгаа? Шууд оролцож болно. Тэгвэл болох нь шүү манайхаа. Ер нь бүртгүүлээгүй улсууд ч гэсэн энд байж байгаа байх. Угаасаа энэ уулзалт дээр байж байгаа байх. За, би холбоосыг чатаар одоо явуулъя. За, байгуулалтыг шууд эндээс зохион байгуулагчид бол ерөнхийдөө үйлдлийг хараад явна. Хэн ямар үйлдэл хийж байгааг нь харагдана. За, чатаар холбоос явсан. За, цаг эхэлсэн. За, манай оролцогчид бүгд оролцоод байгуулалтаа хийж болно. За, одоогийн байдлаар 5 хүн орж ирсэн байна. За, тэгээ байгуулалтынхаа алхмыг хийнэ. Байгуулалтаа яг харгалзах GeoGebra app дээр нь хийгээд явнаа. За, асууж тодруулах зүйл асууж болно шүү. За, энэ хоцорч орж ирсэн улсуудад нөгөө холбоос харагддаггүй. За, би тэгэхээр дахиад холбоосыг явуулъя. За, энэ өөр бас энэ анги руу орж чадахгүй байгаа мэр сэр улсууд байгаа юм шиг байна. Тэгэхээр би тэр юун дээр энэ анги руу орох холбоосыг дахиад явуулчихъя за юу. Түрүүний ярьсан тэр Мобисийн онлайн зайн сургалтын алба гээд манай энэ live бичлэг явж байгаагийн доор коммент хэсгээр оруулчихъя. Ур чадварын оролдоонд оролцогчдын маань гүйцэтгэж байгаа гүйцэтгэл одоо дэлгэцэн дээр харагдаж байна. За, би оролцогчдынхоо нэрийг нуусан байгаа. За, тэгэхээр оюутан 1 2 гээд ийм хэлбэртэй харагдаж байна. За, байгуулалтыг 4:50 хүртэл хийлгүүлье. 4:50 гээд байна уу? Даалгаврыг хаая. Миний дуу сонсогдож байна уу? Сонсогдож байна уу? Хэн бэ? Оюун чимэг байна. За. А би нөгөө байгуулалт дээр юм асуух гэсэн. Энэ нөгөө нэг утгыг би өөрөө гурван мэдээнийхээ уртыг би өөрөө өгнө гэсэн үг үү? Тэгээ штэ. Дурын утгыг өгөх юм чинь параметр зарлана л гэсэн үг. А параметр зарлах юм уу те? Тий. А би болохоор шууд нөгөө нэг өгсөн гэж үзээд Харин өгсөн гэж үзнэ гэдэг чинь тэгээд ямар нэгэн А Б С ч юм уу гээл өгнө гэсэн үг. Хөдөлдгөө байгуулна гэсэн үг үстэй тий. Гуздгаар. Тийм, динамик хөдөлтгөө байрлах хэвээр. Тэгээ багшаа баталгааг нь хийх юм уу? Байгуулчаад. Байгуулалтаа л байгуулна. Тэгээд чиний байгуулалтыг тэр анхны объектыг хөдөлгөхөд л байгуулалт алдагдахгүй л байх хэвээр. За. За, цаг дууссан байна. Багш нараа дуусгаарай. За, 1 минутын хугацаа өгье. Тэгээд би эндээс шууд удирдаад шууд хаачихна даалгаврыг, ямар ч үйлдэл хийх боломжгүй. 1 минутын хугацаанд байгуулалтаа нэг хянаад үйлдэлээ дуусгаарай..